Намайг Ууган Баяр гэдэг. Намайг Инх Түшин гэдэг. За, сайн байцгаана уу? Сайн байгаа гэдэгт чинь итгэлтэй байна. Тэгэр хэлцээрээ үзэж байгаа бид хоёрыг өөрийнхөө утсан дээрээс үзэж байгаа бүх хүмүүсүүдэд ад жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тосчгүй дөсчүүлсэн үйлс эхлэхэд бэлэн болж байна. За, энэ удаагийн сайн дурын ажил буюу хүмүүнлэгийн ажил юу вэ? Ерөнхийдөө бид нар ер нь Монголд одоо эрүүл мэндийн даатгалын систем бол бас их сайн одоо хөгжиж чадаагүй. Зарим одоо жишээл эмнэлгийн хэрэгцээ шаардлагатай одоо үйлчилгээнүүдийг бид нар бол даатгалаар авах болцоо байхгүй, хязгаарлагдчихдаг. Одоо гадаад дэмжлүүлэх хэрэгцээтэй байна гэсэн одоо шаардлага, хэрэгцээнүүд их гардаг. Энэ хэмжээгээр бас монголчууд бас бие биендээ их тусал. Тэгээд энэ удаа болохоор хоёулаа бас яг нэг одоо ийм чиглэлээр нэг хүүхдэд туслая гэж шийдэж байгаа. Тэгээд энэ хүүхд маань болохоор эмчилгээний хувьд одоо онш Ерөөсөө онцлогоо нь олдохгүй байгаа, тийм. Энд онцлогоо яг тодорхой онцлогоо гаргаж чадаагүй. Гараагүй. Онцлогоо олон эхний эмчилгээний зардлын мөнгөийг хандив гуйсан байдаг. Тэгээд сүүлийн үеийн social уудаар зөндөө явсан. Яг social гэдэг одоо энэ Facebook, Instagram чинь энэ Facebook-ыг ихэвчлэн ингээд зарын чанартай юм явдаг. Эсвэл ингээд хөгжилтэй гоё мо юм явдаг. Эсвэл яг тусчгүй дөрвчүүлсэн үс маань гарч байгаа. Одоо харин олонний талын хүмүүсээ танилцуулъя. Тийм, энэ удаа болохоор бид хоёр дөрвүүлээ нэг дор цуг одоо энэ хүмүүнлэгийн ажлаа хийн. Ирээдүйн хүүдэд туслана. 2019 оны топ модель Сарнай. Хамгийн отхон топ модель те. Сарнай ч бас TVC-ийн хөтлөгч. Зургатаар гараад байгаа юм шүү дээ. Миний яриа зөвшөөрүүлсэн хүн бас мөн адилхан загварын ертөнцийн хүн байгаа. Тэгээд энэ бол 2009 оны топ модель уян. Баяртай. Энэ хоёр сайхан сэтгэлтэй, сайхан бүсгүйчүүдтэй хамтдаа сайхан цаг мөчийг өнгөрүүлээд сайхан үйлс хийнэ. Ара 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 ара. Зэ, сайн уу, сайн байцгаана уу? Тусч гэдэг юм сайн үс. Аян нэвтрүүлэг эхлүүлж байгаа. Тэгээд баг хамт олноор ирсэн. Тэгээд бидний төвшөөх тэрийн урилгаар топ моделууд маань хүрэлцэн ирсэн байгаа. 2 сартаа бид хоёр вакцин хийлгэсэн. Тэгээ вакцины дараа биеийн чичрээд идвэс би анхандаа өрдөөс мэддэг. Тэгээд нэг нэрээ амчид үзүүлээд байсан чинь өө танаа өгч чинь таталт өгч штэ. Хэвлэлээс бүрэн байж нэгдэх чадах асуудалтай л. Тийм, тэгээд би бол одоо юм чимлэг энэ өдрөгээд би одоо хүнд ч буруу өгч чадахгүй байна одоо байдлаар. Тэгээд Ашаал хэлээ. Тийм, ашаал хэлээ зүр бараг минут гарan татдаг, амьсгаан богддог, айгүй хүнд байсан. Тэгээд яг вакцинаас болсон уу? Эсвэл бол яг төрсний дараах үйл явдал уу гэдгийг нь одоо одоохонд бол өсөө татлагдаагүй, батлагдаагүй. Тэгээд эмчнэр болгон өөрөөр хариу хэлдэг. Ирээдүйтэй байгаа учраас нэг хатар шаналж зовоод ирэхгүй, бусад хүмүүсийг их сайхан зүйлд уриалснаар Одоо олуулаад нийлж туслаад бид нар бас яг дундаасаа одоо асуудалтай байгаа хүмүүстэй бүгдээрээ нийтээрээ тусч асуудлуудаа нийлээ шийдэж чадах юм бол тэрийг л харуулсан тийм зорилготой байсан. Хүмүүсийн сайхан сэтгэлийн хэмнэлийг цуглуулъя гэсэн санаатай ирсэн. Тэгээ өнөөдрийн бас бид ирдэг шалтгаан нь болохоор маш өвөрмөц аргаар одоо техник технологи хөгжсөн байгаа юм чинь бүгдээрээ бид нар live хийж байгаа. Хүмүүсүүдээ уриална. Танилтай бол талын чинээ гэж ярьдаг шүү дээ. Танил хүмүүсүүдгээ нэг тоо зааж байгаа ч юм 3 4 хүн рүүгээ бид нар өөрсдөө ярина. Тэгээ сайхан сэтгэлтэй гэж боддог найзууд руугаа. Одоо яг хүнд нь ч хэлээг байгаа. Тэгээ хамгийн гол нь шууд ярина. Яа, бид дөрөв. Төвшөө, Сарнай, Уянга, Уугна дөрөв юу хийж байгаа юм бэ гэвэл бид нар нэг сайхан сэтгэлээ сайн үс хийгээд нэг айлд хүрэлцэн ирсэн байгаа. Ерөнхийдөө. Ерөнхийдөө бол бид нэр зарим одоо боломжтой нэг нь хүмүүс туслаад тэгэл өнгөрчдөг. Зарим нь яг тэр хүрээнд л ингээд дуусчдаг. Тэгэхээр бид эдийн санаа бол яг тос хүргийг бүгдээрээ нийлээд тэр хүмүүсийн оролцоог нэмэгдүүлээд бүгдээрээ бас нийлээд асуудалтай зовлонтой нэгэнтэй туслая гэдэг тийм санаагаар одоо бүгдээрээ нийлж энэ live ыг хийж байгаа. Тэгээд ирээдүйн хүүд бид нар бас эмчилгээний зардал, ялангуяа онцлогоо нь бас яг тодорхой болж чадахгүй байгаа. Тэгээд ямар эмчилгээ хийгдэх нь онцлогоо тодорхой болж иж илүү үр тодорхой болно. Тэр энэ одоо онцлогоог тодорхой болгох эмчилгээний зардалд нь бид нар туслая гэж бодоод энэ live ыг хийж байгаа. За, манай өнөөдрийн ирээдүйн хүүг Баатар тоглоцоолъя. Манай ирээдүй. Энэ сайхан, энэ хөөрхөн хүүхдэд бүгд хамтдаа туслая гэж байгаа маа. Ирээдүйн хүүдээ эмчилгээнийх нь урагшаа бөөжин явах гэдэг юм тий. Бөөжин явах зардлынх нь мөнгө, онцлогооных нь мөнгөн дээр нь бүгд хандивал. Гэхдээ аав ээж хоёр нь мундаг байгаа. Хандиваа маш сайн цуглуулад ер нь хэрэгтэй хэрэгцээтэй байгаа мөнгөнийхөө бараг 50%-ийг нь одоо өөрсдийнхөө найз нөхөд, ах дүү, тэгээ өөрийнхөө чадах зүйлүүдээр ингээд босгоцсон байгаа тий. Тэгэхээр бид дөрвийн live ыг угнаа танилцуулах уу? За, ингэ. За, бас ихгүй. Ягаад олон хүч боломгүй далаа гэж, тийм ээ. Бүгдээрээ хийвэл, одоо бултаараа хийвэл өшөө илүү үр дүнтэй болов гэж бодож байгаа. Тэгээд хоёр үзэсгэлэнтэй топууд маань хүрэлцэн ирсэн. Энэ хоёр маань олон найз нөхөдтэй. Тэгээд бид түр бас тус тустай бай гэж баг болохгүй ерөөсөө. За. Ерөөсөө өөр өөрийгөө дан. Төвшөө яхаа маань өөрийнхөө дан, сарна өөрийнхөө уянга, би өөрийгөө дан. Тэгээ хэн нь илүү найзтайгаа үзчихв. Оо. За, одоо ингэн. Одоо хэн эхлэх вэ? За. За. За, танаас Гасаараа яваа. Залуусаа эхлэх юм уу? Хамгийн багаас эхэлж, би эхэлчих юм. За, ингэн би ингээд өөрийнхөө ингээд phone book дотроос ингээд хайж хагаад, одоо найзууд дотроос хайж хагаад хамгийн түрүүнд гарч ирсэн, энэ ер нь сайхан сэтгэлтэй хүн шүү гэсэн найзыгаа сонгоод би залгана. Тэгээ би залгаад одоо учир явдлаа хэлээд нэг дансны дугаар өгнө. Тэгээд тэр хүн дансныхаа дугаарын одоо нөгөө гүйлгээний утга дээр миний нэрийг чинь. Тэгэж аа юм уу, ямар муухай юм бэ? Тэгээ муухай юмс тэ, гүйлгээний утга дээр тэгээ хиний найз нь өгсөн мэддэг. Ууна талаар яг баттаа бүр тийм хэдэн хүмүүс байгаа хгүй. Бүр яг юм гараар байгаа даа. Гэ бодаагүй, зүгээр энийг адилхан ярьж байхдаа За, ярьсан шүү. угнаа туршилтаараа ярьчих. Ярьсан хүмүүс бүр байна. За. Тэгээ ээж аав руугаа ярьлаа. Тэгээд манай ээж аав нэг дандаа л буян хийж идэв. Тэгээд одоо энэ удаад хийх бахаа. Юу яриад байгаа юм чи гэдэг энэ энэ үед. За, би хатам ээж рүүгээ залгалаа. Ээж ааваа гэдэг болохоор хатам гэх юм юу юм бэ те. Ээж рүү залгаад. Таньдаг хүмүүс нэлээд байна. Ярьж магадгүй шүү. Тэгээ ярьж магадгүй. Онлайн байж байгаараа юу? Тий. Намайг хараа байж байгаа нэг. Дансын дээр нь тавьчлаа. Аа, за. За. Манай чи ринг тонороо бас. Заавал тэгж яриад байхгүй, бидний ингээд нэрийг бичээ сайхан дансан. За, би яг ээжтэйг илэн Манай даах Ука үзэж байна. Ука, ярьж магадгүй шүү. Манай инхээ захирал үзэж байна. Ярьж магадгүй шүү. Сайн уу, Ука? Live үзэж гин үү? Гоё аж аргал кайф мэдэрдэг байгаасай л гэж уриалж. За, сайн байна. Би топ модель уянгаа байна. За, анхаа ороод ирлээ. Ингээ уцаа авахгүй байна. Анхааруу би ярина шүү. Би мо брарууга ярих гэж төлөвлөсөн, одоо шууд залгаа. Бид өөрөө өрсөлдөд байгаа байхгүй юу? Тэгэхээр та уянгаа сарнагаа бичээрэй. Одоо бол миний Facebook руу ороод ямар арга хэмжээ болж гин хандивын данс бид бүхэн бас үүсгээд ирээдүгээ хүүгийн эмчилгээний зардалд хандив босгож байгаа. Та тэгээ боломжоор энэ дээр дансаагаа өөрийнхөө сэтгэлээрээ бас явуулж өгч тус болно уу гэж ярьж байгаа. Бид хэд одоо live хийж байгаа юм. Live хийж байгаа бид хэд Facebook-ээр. Тий. За. Зүгээр та үзээд, та яг хөө зүгээр юугаа боломжоор л бид хэрвээ зогсоол манай Таны ингэрийн Facebook-ээр live ыг хараарай гэж хэлж байгаа. За, баярлалаа. Юуг нь бол дараа нэгч болно гэсэн хандив. Оо, яг одоо. Болно. Аа, за. За, баярлалаа. За, би хэм Батка руу залгаатай. Монгол ээжтэй. За, Баткагийн төрсөн өдөр өчигдөр болсон. Оо, за. За, бөөнөрөө төрсөн өдрийн мэнд хүргэж та, тий. Уунаа дансаа мундаг шүү гинэ. Уунаа дасаа гэж камерул хийдэг. Аль тийм бэ нэ. Дэмждэг шүү. Би одоо яриад 266 99 08 96 97. Аа юм залнаа. Уугнааг дансаа өгөрэй гинэ. Баатка болсон уу? Босоогүй. Босоог. Байж байд онлайн байж байвал. За энэ хүмүүс би За, миний биенийхээ дугаарыг одоо явуулж байна да. За энэ За сайн уу live үзэж байгаа юу? Оо ямар гоё юм бэ. За сайн Оо ямар гоё юм бэ. Хайртай шүү. Та одлаа тэди дээр ороод яг танаа лангуур ороход эргэн тойрныхын хажууд намайг базаад тийм лээ. Одоо харин би өстэй. Бацна гэж. Базнаа. Баярлаа. Сайхан баярлсан уу? Сайн баярлалаа. Камертай Яа. Би Тэгээд юу яах гэсэн наа ч одоо яац өгчлээ. Би ч одоо каусын юм дайг юу яадаг штэ. Лайв мав хийгээд юм уу? Мөнгөтэй нас Айгуу гоё дуртай. Гоё. Гоё тэрний чи кайф болдог. Гоё гоё. Ингэж байгаа маа энэ эмчилгээний зардал, онцлогооны зардал энэ нөгөө фэйсбүүкээр юм их удаан яваад байгаад бид нар сонгож ирээд бид дөрөнгөөд өнөөдөр оролцож байгаа. Одоо таны оролцох үүрэг гэвэл анхаа орж хандваа өгөөд тэнгуүтээ гүйлгээний утга дээр хоёр би биенийхээ нэрийг бичгээд л би өстө Мандан Баатарлаа шүү. Аа би өөрөө нэрийг биччих. Тийм одоо уугнаарууга уугнаатайгаа хамт шүү гэдэг юм одоо. За тэгээд тэгээд. За тэг. Тэгээд дансын дугаар нь гарч ирж байна уу? Дансын дугаар нь харин дансаа гэж би би. Явуул. Би мессежээр явуулчих. Явуул. Мессежээр явуулчих. Баяр дээр байгаа шүү дээ. За. Тий live. Баярлаа. Сайн ус дэлгэрэх болтугай. Баярлаа. Сайн ус болгон дэлгэрэх болтугай. Сайн үзсэн дэлгэх болтугай. Урт насаж удаан жаргаарай. Тэгээд ч уснаас ч удаан байгаарай. Гоё шүү. Ямар гоё. За. Ака би явуулчих. Уунаа задгаараа Явуулчихнаа. За энд хүмүүс бас утаснуудаа явуулж байна. Тэд нар Манай ээж эргээ залгасан шүү. Хатам ээж үү тий? Тэгээ 50 57 20 46 46 93 08. 93 08. За манай мөнгө төлөөр үзчих шиг байна. Мөнгөөрөө ирчвэл Гуам явс ирсэн болоо. Аа манай инхэд захирал ирж байна. За харъя. Сайн уу? Аа байна шүү. Сайн уу инхэд захирлаа. Би нэг live хийгээд нэг хүүхдэд тусч чам. Та түрүү нэг ороод гарах шиг болсон. Харсан шиг Тэгээд таныг бас энэ хүүхдэд бас туслаач ээ гэд бид live аар гарч байгаа юм. Тэгээ live маань үнэхээр үр дүнтэй байна. Маш богино хугацаанд маш олон хүмүүс орж ирж байна. Тэгээд дээрэс нь хандив маш хурдан орж ирж байгаад баяртай байна. За одоо залгана. Хүмүүс рүүгээ. Тэгээ том жижиг тус гэж ер нь байдгүй. Тусол тус байдаг. Хариу нэгтгүү тусыг тус гэдэг. Тэгэхээр яг энэ болгоныг ингээд бодоод ингээд дүгнээд хэлэхэд хүн болгон өдөр болгон Яг хаа заримдаа босоод орой гэртээ ирэх хугацаанд хин нэгэнд юм уу хэдэн ч хүн тамаагүй тусалсан байж байдаг. Тэрийг хүмүүс өөрсдөө заримдаа мэддэггүй. Одоо бол мэдэх боломжтой шүү. За одоо ядарч байгаа юм 89.1 Мөмөг. За live ямар гоё юм бэ? Ингэж гоё юм туслах сайхан юм байна. Тэгээ би бас бусад 91 урлаг уран сайхан нараа руу олон залгана. нийттэйгээ харилцдаг ажил хийдэг олонний танил. Бас энэ Facebook, Instagram, сошиал дээр маш олон дагагчтай байдаг найз нар олон дүүнэрийг уриалж байгаа юм шүү. Дараа нь бид дөрвийн оронд өөр дөрвөн хүн суугаад, өөр таван хүн суугаад хин нэгэнд шууд тусалж болох юм шүү. Манай ирээдүйн аав ээжээр нь бас нэг их өөрсдөө нэг санаа гаргаж байгаа нь хүнээс байнга ингээд тусалцаа гуйж яснаас хүнд хэрэгтэй нэг сайхан газар байгаа юм байна. Тэгээд тэр газрыг өөрсдийн нэр дээр байгаа газрыг одоо зарчим болвол ингээд тусалцаа гуйгаад байхаар бол болж байгаа юм тий. За тэр нь хаана ямар газар юм? Манай аав ээж маань манай хоёр хүүхдэд за ер нь агаар салхинд гараа гэд газар өгсөн. Тэгээд тэрийн битээр одоо бас яг бүрэн одоо очиж ашиглаж чадахгүй юм чинь одоо хүүхдтэй тэр газраа өгөөд тий хүүхдээ эрүүл удаа гэдэг үгнээс тэр газрыг ер нь зараад хүүхдийнхаа зардалт нь хандивлаа гэж бодоод нэмэрлэе гэж бодоод тэгээд тэр маань Төв аймгийн Батсанбүр сумын Сүүнэгүр амралтын газар. Амралтандаа бол айгүй ойрхон. Тэгээд 1600 м квадрат талбайтай том газар. Тэгээд тийм ч жижиг хэмж тэгээд ардаа жижигхэн голтой урдаа том голтой модтой байгаль сайтай тийм газар байгаа. Тэгвэл чамтай холбогдоод Тийм хэрвээ газар сонирхож байвал надтай холбогдоод. Манай газрыг авч өгөөрэй. Аваад. Тэгээ бас яаралтай байгаа учраас үн ханшинсан гайгүй байгаа үнээс гайгүй майгүй өгч шít те. За. Энэ мэдээллээр энэ live ыг өндөрлүүлж байна. Тэгээд сайн ус болгон дэлгэрэх болтугай гэж хүсье. Сайн байцгаана уу? Өнөөдөр манай гэрт хүрэлцэн ирж миний хүүд эмчилгээний хандив өгсөн та бүхэндээ үнэхээр их баярлалаа. Тэгээд манай гэрт маань улаан цагаан маань нийгэмлэг болон жүжигчин уугнаа, Shark Tank-ийн төвшөө ах маань загвар өмсөгч модель уянга сарнаа хоёртоо тэгээд хандив өгсөн бүх хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлье. Тэгээд миний хүү энэ олон хүний ачаар мэдээж нааштай хариу сонсож идэх байхаа гэж би бодож байна. Тэгээд бүх хүмүүстээ маш их баярлалаа л гэж хэлье. Уяхан сэтгэлтэй уянгаа дээр хүрэлцэн ирсэн байгаа. За тэгээд юуны түрүүнд ирээдүйн хүүгийнхаа өмнөөс гэр бүлийнхаа нэрийн өмнөөс маш их баярлалаа гэж хэлмээр байна. Ер нь сайхан зүйл бодож санаж явхад бол үнэхээр бүх зүйл бүтдэг юм байна. Тэгээд чамаагаас яг давхар гоё ажилтай байхад нь ирсэн баяртай байна. Тэгээ бас л гоё үйл ажиллагаанд оролцож байгаа маань. Тэгээд энэ Монголын улаан загалмай нийгэмлэгээс гарын бэлэг. За энэ том бэлэг ямар бэлэг вэ гэхээр Хамгийн дуртай энэ вар байгаа. Энийг манай хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд эцэг эхчүүдтэйг нийлж хийсэн. Хөдөлмөрийн багштайгаа. өөрсдөө Тэгээд чиний сайхан сэтгэл энэ арваа будаа шиг байгаасаа гэж өрөөж байгаа шээ. За. ямар гоё юм бэ? За одоо гоо шагналнаа. За энийг барьж байгаа юм байна. За би танд Энэ өстө хамгийн гоё бэлэг байна тий дурсамжтай. Тэгээд зөвхөн сарнаа дөрүүлээ тэр үйл ажиллагаагаараа бас бусад social media гаар баярлалаа. Хүмүүсийг уриалж чадсан. Хүмүүсийг хүнд туслахыг уриалж чадсан учраас л чамайг энэ шагналаар шагнаж байгаа шүү. За. За. Очрот огт уянга мөн үү? За хүмүүнлэг энэрэнгүй үйлсийг манлайлагч танд Монголын улаан загалмай нийгэмлэгийн тэргүүний сайн дурын идэвхтэн цол тэмдэг олгов. За баяр хүргэе. Энд байгаа хүмүүс алга тарших хүмүүс байна уу? За хоёулаа өөрсдөө тасчих. Тэгээ ер нь эрдэмтэн хүмүүс даруухан байх зүгээрээ. За ингээд үнэмлэхийг тань гадуулж өгье. За баярлалаа. За одоо үнэмлэхийг энэ цол тэмдгийг нараа тэргүүний сайн дурын идэвхтэн. За тэгээд олон энийг ингээд ер нь зүгөө явж хахад бол олон улсад зүгөө явж хахад бол одоо танаар их бахархах болно. За энэ гоё дааш зүүчгөө. За зүүч баярлалаа. Тэгээд олон хүмүүс ээж аав, үр хүүхдүүд, ах дүү, найз нөхөд бүх хүмүүс танаар бахархаж яваасай л гэж хүсэж байгаа шүү. За. За маш их баярлалаа. Та эдийн энэхүү эхлүүлсэн энд бол үнэхээр их сэтгэлээсээ хандсаар агаад ирсэн. Ялангуяа Монголын маань өрс хүүхэд бүр эрүүл агаасай гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Тэгээд улаан загалмай нийгэмдээс энэ бэлэг бол ямар гоё бэлэг вэ? Миний ойрын хэдэн жил аваг үнэхээр гоё бэлэг байна. Та бүхэнд баярлалаа. Мөн Монголын тусламж хэрэгтэй байгаа олон хүмүүст хүн болгонд хөрч үйлчлээсэй гэж шин сэтгэлээсээ хүсэж байна. Яриа нь ийм гоё сэтгэлээсээ. Баярлалаа чамд. Тэгээ сайн ус болгон дэлгэх болтугай. Ажилд нь амжилт хүсье. Тэгээд энэ гоё баараа хадгалж байгаарай. За энэ ингээд сонингоор хийсэн баар ахгүй. Гоё гоё сте. Энийг өстө хүн болгонд надад ярих түүхтэй боллоо шүү дээ. За баярлалаа. Баярлалаа. Баярлалаа ингээд зураг авах. Оо тэгээ. Аа тийшээ. За. За сайхан сэтгэлтэй сарнаа дээр ирсэн байна. Сарнагийнхаа бас нэгэн ажил дээр олон мэргэжилтэй юм а тий. Тэгээд ТВС телевизийн хөтлөгч хийж байгаа тий. Мэдээ мэдээний нэвтрүүлэгч хийж байгаа. Нэвтрүүлэгч хийж байгаа. Намайг ийм гоё юм бариад садах хараад байна тий. А юуны түрүүн ингээ бэлгээ өгчий. Энэ вар яаж таны гэрт байж байгаас энийг харах болгондоо энэ сайхан буйны ажил хийснийгээ санаж байгаарай. Тэгээ энэ их учиртай шүү за. Энэ нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эцэг эхчүүд төлбөрийн багшнууд нийлж яагаад хийсэн. Энэ гоё юм сонингоор хийсэн. Дандаа л сурчилж ядгийг. Тэгээд энэ 10 удааг мэднэ шүү дээ. Тэгээд энийг бол гоё бэлгшээж байгаа. За энэ улаан загалмаагаас өгж байгаа гарын бэлэг. За одоо хамгийн чухал зүйл нь юу вэ гэхээр бид нар ийм хүмүүнлэгийн ажил хийсэн хүмүүсүүдээ Монголын улаан загалмай нийгэмлэгийн нэрийн өмнөөс шагнаж урамшуулж байгаа. Тэгээд Уянгат хоёрын маань хийсэн ирээдүйн хүүгийн төлөө хийсэн тэр их гоё үйлс нь олон хүнийг уриалсан, хамгийн гол нь байлдан дагуулсан. За тэгээд би та танд уншиж танилцуулъя. Хүмүүнлэг энэрэнгүй үйлсийг манлайлагч танд Монголын улаан загалмай нийгэмлэгийн тэргүүний сайн дурын идэвхтэн цол тэмдэг олговоо. Нэмд орж өгтөө сарна. За, баярлалаа. Баяр хүргье. Тэгээд гой шагнал яагаад ингэж өгж байгаа юм бэ гэхээр олон хүмүүс бас гэж гоё урам авч байгаасаа гэж хүсэж байгаа шүү. За ингээд сайн ус болгон дэлгэрэх болтугай. Таны ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд олон сайхан сайн ус хийж байгаарэ гэж танд хүсэж байна. За, тэгээд манай үзэж байгаа таныг шүтэмшилдэг хүмүүстэй өөрөө хэлж. Баярлалаа. Айгу нэг сэтгэлээрээ сайн ус аянд нэгдсэн чи айгу гоё юм үнэмлэх медаль одонгор шагналлаа. Тийм, тэгээд ер нь энэ хэцүү нийгэмд амьдарч байгаа бүх монголчууд бие биендээ тусдын болон тэгээд сайн үсээ аянд бүгд нэгдэж байгаарай гэж уриалмаар байна. Таны ажилд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Сайхан байна. Баярлалаа. Ажилд нь амжилт шүү. За. Баярлалаа. We are together. Making this world better. I love you, brother. I love you, sister. We are together.